Хэрвээ танд ч гэсэн ийм асуудал тулгардаг бол та яг одоо наашаа анхаарлаа түр хандуулаарай. Мэдээж бид хайртай дотны гэр бүл, хайртай хүүхдүүдээ, дүү нарыгаа юунд дуртай, яаж өсөж томорж байгааг тэр болгон мэдээд байдаггүй шүү дээ. Бидний явуулсан юмыг голдог, тэгээ зарим зүйлсүүд маань таалагддаггүй гэх мэтчилэн ийм асуудал олон байдаг. Тийм бол энийг шийдэх хялбархан арга танд санал болгоё. Одоо энэ өсвөр насны хүүхдүүд Social Pay, DigiPay гэх мэт аппликейшнүүдийг ашиглан төлбөр тооцоогоо төлдөг болсон. Тэгвэл та манай DPay аппликейшнийг ашиглан ямар ч шимтгэлгүй ердөө ганцхан минутанд хайртай дүү, хайртай хүүхдийнхээ цахим мэтгэмжийг цэнэглэх боломжтой. Энэ бол маш мэдрэмжтэй сонголт шүү. Та DPay аппликейшн руугаа нэвтрээд M-Wallet цэнэглээд Social Pay юм уу DigiPay-ийн аль нэгийг нь сонгоод хүссэн хэмжээгээрээ шууд цэнэглээрэй. А бас 36300, 40400 гэх мэт Солонгосын бүх сүлжээний дугаарыг цэнэглэх боломжтой шүү. Тэгээ болоогүй. E7, E9, F визтэй хүмүүст байнгын зээлийн үйлчилгээ олгож байгаа юм байна. Монгол ажилтантай учраас танд мэдэхгүй зүйл гарна гэж санаа зоволтгүй. Олон талд үйлчлэгээтэй DPay аппликейшнийг сонгоорой. Баярлалаа.